Манайхаа Corolla Touring 2020 оных гайлтай, дугаар номер аваагүй. 1800 хөдөлгүүртэй 4 VD нэг сугалааны эрх ердөө 10 мянган төгрөг. А Prius 55 2016 оных бас 4 VD 1800 хөдөлгүүртэй hybrid, бас нэг сугалааны эрх нь 10 мянган төгрөг. Нэг сугалааны эрх ердөө 10 мянган төгрөг шүү манайхаа. Ford Kuga байж байгаа. Ford Kuga бол нэг сугалааны эрх нь ердөө 30 мянган төгрөг гэж байгаа. А Lexus 570 бас байгаа. Lexus 570 маань нэг сугалааны эрх нь ердөө 50 мянган төгрөг гэж байгаа. А дээр дансыг нь тавьчих. Та бүхэн маань тэгээд идэвхтэй оролцоо. Газ хэдүүлээ энийг дүүргээ гаргацгаая. Ердөө 10 мянган төгрөг штэ энэ хоёр машин чинь. Ердөө 10 мянган төгрөг. 10 мянган төгрөгөөр ийм сайхан автомашинтай болоорой манайхаа. Аз юмдаа гэдэг чинь сохор хэн ч хожиж болно. За тэгээд хамгийн манай сугалааны хамгийн давуу тал нь бол ерөөсөө ашигын бус сугалаа гэдгээрээ та бүхэн мэдж байгаа. Аа тийм болохоор та бүхэн сугалаанд маань идэвхтэй оролцоод хэдүүлээ илүү олоолаа олъё, илүү олоолаа олоод илүү олон машин гаргая, илүү олон хүмүүст амьдрал бэлэглэе, илүү олон хүмүүст байшин сав барьж өгье, гэр оронтой болгоё, тийм ээ. Тийм болохоор та бүхэн маань сугалаандаа идэвхтэй оролцоод автомашиныхаа азтан болоорой гэж хүсмээр байна та бүхнээсээ. За, peace.